яг энэ зүрхсний гүнлөө ингэж нэвтэрч орсон кино би ойрын хэдэн жилд үзээгүй юм байна. Яг одоо ээжтэй үзлээ. Ээж рүү одоо биш удаа гараад очлоо. Яг эндээс гараад очлоо. Өөрөөр хэлэхгүй ээж рүүгээ залмаар санагдсан. Өөрөөр хэлэхгүй одоо хайрын өлмс те. Аа магадгүй хүн болгоны энэ сэтгэлийн энэ өлмс гарчсан юм сайхан кино байна. Ээж дүү үнхээр хайртай шүү. 12 тэнцээ хамгийн том нар ээж дүү. Ээж хайртай шүү. Ойлгох гэж байна. Яг ингэ яриа авч ойлгох гэдэг. Эмэгтэй хүнээс төрсөн бүх хүнсийн үзэх кино болсон байна. Тэгээд үнэхээр одоо юу гэдэг киноны үйл явдлаас гадна бас яг мэлхэд жүштэй уран чадвар те гоё одноог чир үнэхээр их бахархлаа. Үнэхээр сайхан кино болсон байна. Энэ үнэхээр сайхан байна. Тэгээд энэ бол яг манай бас Монголын хурдан ярддаг эмэгтэй жүжигчнээ. Үнэхээр яг Монголд бол кино урлагт бас шин юу гаргаж байгаа те гол дүрийн жүжигчнээ яг нэг ч ярддаг. Тэгээ энэ бол цэвэр жүжигчний уран чадварыг бол маш сайн харуулсан. За энэ 2 цагийн турш ястаа нэг хойр дүүлээ үйлээгээр уулж яж гарч ирлээ аниш ээж. Яа таага. Хоёр ээжтэй хоёуланд нь маш хайртай шүү. Өр хүүхдүүд нь хоёрыгоо хажууд нь байхад үргэлж хайрлана. А ямар нэгэн хэтрүүлэггүй илүү одоо чимэггүй те илүү одоо янз бүрийн одоо хүчээр оруулаагүй их энгийн сай тэр нь их сайхан санагдлаа. За бас үнэхээр нөө сэтгэлийн уцыг хөндсөн сэтгэл хөдлөсөн хамгийн түрүүнд сая кинодосад ээжтэй хайртай гэж хэлсэн. Жүжигчсний уран чадварыг нэлээд актер харуулсан тэр болгон хүмүүсүүд дуугараад байдгүй тэр сэдв тэр жанраар нэгт үз хавдлагийн хэм бол уран бүтээл хийж байна. Ямар ч амар гоё киносон бай, бүр хэлэх үг алдахгүй байна. Аюу гоё киносон байна. Гүн бол би ингээд нэг киноны реклам үзсээр ингээд гарч яваа зэрэглээс ингээд асуухад тэнцтэй хамгийн гоё цаавал гэж үзээрэй гэдэг юм би яг өөрөө мэдэрч байна. Нэгт үз хандлага маань Тэгэхээр энэ удаагийн маш том төсөлт хийсэн байна. Тэгээд энэ санхимд байгаа бүх хүмүүст ойллаа ерөөсөө. Бүх одоо ээж нартай хайртай хүмүүс энэ төрөлд үзээсээ үзээд нэгэн сайхан гэгэрэл ухаарлыг аваасаа гэж хүсэж байна. Үзсэн хүмүүс бол эзэн шарамсахгүй. Энэ бол амар гоё. Түлд ингээд аюу олон бодолт хүнийг авчихад. Тэгээд гарч ирээд бүгдийг ингээд тэрмээс ч юм шиг. Тэр сайхан мэдрэмж авлаа. Үнэхээр сайхан бүтээл болсон байна. Хайртай шүү ээж мунд шүү. Өнөө сэтгэлээс хайртай. Солиот 12 дугаар сарын 29-ноос бүх кино театруудаар